1-р ангийн монгол хэлний хичээл хичээлийн сэдэв хэл зүгийн утгыг мэдэж өгүүлбэр зохиож сурцгаая. Хэлцэн богинохан ч гэсэн бүхэл бүтэн номын дайтай утга санааг багтаасан байдаг. Хэл зүг нь 2 ба түүнээс дээш үгс нээлж нэг утга санаа илтгэдэг. Жишээ нь магнатиних гэсэн хэл зүг нь 2 үгээс бүтсэн боловч баярлах гэсэн нэг зар утгыг илтгэж байна. Хэл зүгийн утгыг тайлбарлахдаа их өгүүлбэрээс хэл зүгийг олно. Ойр орчмын үг өгүүлбэрээс далд утгыг нь таамаглана. Үгсийн утга ямар далд санаа илэрхийлснийг тайлбарлана. Мөн хэл зүгээ оролцуулна, өгүүлбэр зохиож сурна. Өгүүлбэрээс хэл зүгийг бол утгыг тайлбарлая. За, өгүүлбэрийг уншиж үгэй. Нэг өдөр эцэг нь хүүхдүүдэд эрдтэй суулгана. Та нарын хөлчин дөрөөнд гарч нь ганцанд хүрлээ. Тийм учраас би даана амьдрах цагч нь болжээ гэж хэлв. За, энэ өгүүлбэрт ямар хэл зүг байна вэ? За, зүгтэй. Хөлчин дөрөөнд гарч нь ганцанд хүрлээ гэсэн хэл зүг байна. Өгүүлбэрийнхаа утгыг ажиглах юм бол энэ хэл маань өсөж том болох гэсэн утгатай юм байна. Дараагийн өгүүлбэр: ээж орой үлгэр ярь дуусаагүй байхад дүү минь аль эрт давсан явчихсан байлаа. Энэ өгүүлбэрт ямар хэл зүг байна вэ? Сайн ажиглаарай. За, давсан явх гэсэн хэл зүг байна. Тэгвэл давсан явх гэдэг хэл зүг маань унтах, нойрсох гэсэн утгатай юм байна. Өгүүлбэрийн маань утга нь: ээж орой үлгэр ярь дуусаагүй байхад дүү минь аль эрт унтчихсан байлаа гэсэн утгатай болж байна. Ээж маань намайг алхам дээрээ бөмбөрүүлэн өсгсөн. Хэл зүгээ олоорой хүүхдүүдээ. Алхам дээрээ бөмбөрүүлэх. Энэ хэл зүгийн утга нь хайрлах, эрхлүүлэх гэсэн утгатай. За, та бүхэн ч мэддэг байгаа. За, тэгвэл өгүүлбэрийн маань утга нь ээж маань намайг эрхлүүлэн өсгсөн гэсэн утгатай болж байна. Манай ах алга тарм газраас нилээд ногоо хурааж авсан. Алга тарм гэсэн хэл зүгийн утга нь ямар утгатай юм бол жижигхэн гэсэн утгатай. Тэгвэл өгүүлбэр маань манай ах жижигхэн газраас нилээд ногоо хурааж авсан гэсэн утгатай юм байна. За, одоо хүний бие эрхтэнтэй холбогдлоо хэл зүгийг мэдэж аваарай. За, нүд. Нүд гэсэн үг болсон хэл зүг уншаарай хүүхдүүдээ. Нүд тайлах, нүд хуурах, нүд үзүүрлэх, нүдний гэн, нүднээс гарах гэх мэтчлэн олон хэл зүг бий. Жишээлбэл нүдний гэн гэдэг хэл зүг нь маш ховор гэсэн утгатай юм байна. Харин нүд тайлах гэдэг нь их юм үзэж мэдэх гэсэн утгатай юм байна шүү. Маань өсөж том болох гэсэн утгатай юм байна. Үний толгоо гэсэн үг орсон хэл зүг уншаарай. Толгоо цохох, толгоо дээгүүр, толгоо баян, толгойг нь нэлэх, толгоо хорогдох. За, жишээлбэл толгоо цохох гэдэг хэл зүг нь хамгийн сайн байх, бүхнийг тэргүүлэх гэсэн утгатай.
харин толгойг нь нэлэх гэвэл ямар утгатай байж болох вэ? Тэгвэл толгойг нь нэлэх гэдэг нь гэм бурууг нь хаацайлах, даврах гэсэн утгатай юм байна шүү. За, одоо хөл гэсэн үг орсон. Хэлцүүгийг уншицгаая. Хөл залгах, хөл хорих, хөл дарах, хөл нь суух, хөл нь газар хүрэхгүй байх гэх мэтчлэн хэлцүүг нь бий. За, хөл залгах гэдэг хэлцүүний утга нь аян замд унаатай болох гэсэн утгатай. Харин хөл нь газар хүрэхгүй байна гэдэг гэхин маш их баярлах гэсэн утгатай юм шүү. За, та нар ч бас бусад хэлцээний утгыг хэлцүүгнийхээ тайлбар толноос уншиж мэдэж аваарай хүүхдүүдээ. Одоо хэлцүүгийн утга санаа гаргаж дэлгэрэнгүй өгүүлбэр зохиоцгоё. За, хөдөн орой дээрээ гарах гэсэн хэлцүүг. Энэ хэлцээний утга нь мэл гайхах, маш их гайхах гэсэн утгатай юм байна шүү. 13 тэгш гэвэл бүх хүмүүс чаддаг, мэддэг гэсэн утгатай. Ам сайтай гэдэг нь олонд нэр хүндтэй гэсэн утгатай юм байна. Одоо бүгдээрээ энэ хэлцүүгийг үгээр оролцуулна. Өгүүлбэр зохиоё. Ингээд зохиолоо. Манайхын хүү болд бүхний хийж чаддаг 13 тэгш болохоор хамаатан садман ам сайтай байдаг. Та хүүхдүүд танарч бас хэл зүгнийхээ утгыг ойлгож өгүүлбэр зохион бичээрэй. Чихний чимэг болсон аялуу сайхан монгол хэл чин зөрөгт өгдөөцэн өв их эсвэл сонсох бүр яруу байлгийг гайхан басаж сод их бэлэгт түмний үгэн бишрэн махтамуу би. Дэлгүүн номч Дэмбиэрэн чингийн хэлснээр их болсон монгол хэлмэн яруу байлаг утга төгөлдөр дундаршгүй хариун билээ. Хүүхдүүд танарч аялуу сайхан монгол хэлний баялаг сангаас шамдан суралцаарай. Хичээлээ үзэж би дан суралцаж байгаа шавь настаа баярлаа.